Сайн байна уу? Golf Vlog-ийн 2 дахь дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Өнөөдрийн дугаарт болохоор Монгол хэсэн Шишээгийн таслах тасгалжуулагч, Алдарт тасгалжуулагч Цолмон. Шишээгийн давтлагч Цолмон нэртэй авдэрсэн. Цацаа цэцрэл хөдөлсөн байна. За. Хөдөлсөн баярлалаа. Баярлалаа. Урж оролцсон. Урж оролцсон баярлалаа. Юу өстө та хоёрыг л урж оролцох бол өөрөө хэнийг урж оролцсон. За нэг баярмаа их тацрал гэдэг. Тэгээд 10 жилийн ирээдүйн цогцлбор ирээдүйн сургуулийг төгсгөөд тэгээд оюутан их сургуулаа болохоор ихцэг олон улсын сургуулийн эрхцөө мэрэгчлэр төгсөөд одоо итэг ерөөсөөд төрийн захиргааны менежмент гэдэг хоёр дахь сургуультаа сураа төгсгөж байна. Хоёрт нийлээд хэдэн жил тоглолцсон бэ? 6 жил тоглох хугацаанд хэдэн удаагийн MVP авсан бэ? Нэг шүү. Гэхдээ яг юм финал зэнал биш зөв үлрэлийн MVP л авсан. Нэг шүү гэдэг амин харамсаад байна. Ганцхан шүү дээ. Ээ. Цаашид хэдэн жил ойлгох гэж бодчих. Одоо тоглох шүү дээ. Одоо болчихсон шүү дээ. Одоо энэ ойд нэлэгч юу болчих шүү дээ. Насаад өгөлцөн. Бас тэгмээр дээ. Яа за баярлалаа. За. Юу 10 жилдээ сакс тоглож ирээдүйн цогцолтоос ер нь өсөр өсөрийн тоглосон юм уу? Би ерөөсө тийм өсөр өсрийн тэмцээн оролдоонд орж байгаагүй шүү дээ. Ерөөсө зөвөр сургал одно дүүргийн аврамаар уу. Тэгэл яг өсрэл нэг улсын аврагт нэг их чинь нэртэйгаал нэг ганц хоёр орч. Түүнээс бол яг манай сургалч бас яг тийм цагсараа яагаагүй өсөр. Одоо дэмжигдэж гарч ирээгүй тийм устдаа гарч ирэх өсөр болохоор эрэгтэй нь л ер нь сайн, эмэгтэй нь ер нь нэг тийм бай. Тэгээ юу ихсэх очиод ерөнхийдөө бол сагс тоглосон юм тий. Тэгээ ер нь ихцэгт ороод тий ихцэгт ороод ер нь сагсанд дуртай болоод тэгэл тэр угаараа хичээллээ. Тэгэл яг мэрэгжлийн төвшөнд гэвэл яг нэгдүгээр курсынхаа хаврах баяр зөвтөгч төр ирээл тэгэл ер нь тэрнээс хойш ер нь одоо хүртэл хичээлж байгаа. Итгэхтэй. Цаамаа чинь 2002 оноос сагс тоглож эхэлсэн гэдэг чинь
би хаа байсан 2004 оноос хичээлж эхэлсэн. Тэгээ нэг их багаас эхэлсэн. Багаас. Тэгээ наад чинь нөгөө нэг тарханднаас өсвөрийн усаа авч хэрэгтэй нөгөө нэг шилээ тогтоох гэдэг энэ цаан хийс хийс. Тэгээ наад чинь надад ихтэй төвтийнхэн доод амдаар тэмцэн явдаг. Тэжтэй нөгөө хоёр том ихжиг хараад тасгсан үгийг олоо. Тэр яг чи яг тэр хоёрыг хараад юу вэ? Тийм зулаач тоочрыг хараад анх тэгэл бишрэл тасгсан үгд илүү дуртай боллоо. Тэгэл. Чам чиний нөгөө нэг юм чадвар аа бид штэ нэг нөгөө. Аа тэр их чиний дэ чи. Тэрийг хинээс сурсан. Аа суу. Гэвтгэ тө сурсан чааш юм итгэхгүй төрөлхий хэл бил. Тэгээд тий тоолсон яг зүгээр. Итгэхгүй одоо тэгээд цаанаас л нэг юм холбогчийн байрлал тоглоулдаг. Ер нь бол багаас өдр NBA ч юм уу тиймэрхүү тоглолт хардаг. Ингээд нөгөө Кид Джейсон Кидийг айгүй хардаг гэсэн. Тэг бодвол одоо тэгээд тэндээс өдөр дөрөв авсан юм билгүй дээ. Царай марав гэсэн ерөн төсөн. За за. Байна гэсэн. Тэгээд хүмүүсийг төгсөөд Чингис хаан банк гэж хэлсэн тийм. Тийм банкнд 7 жил ажиллаад сая өнгөрсөн жилээс усаг өдөрт газарт эхлэн удагчаар ажиллаж байгаа. Аа өнөөдрийн дугаарт болохоор нэг Монгол гэсэн шигшээ агийг яг 2018 онд төлөөлж авсан дасгалжуулагч Тамирч хоёр урьж оролцуулж байгаа. Тэгээд ерөнхийдөө шигшээ агийн дүн хідүүлэг нэг юу байдаг тэр талаар ярих гэж бодоод ясин цомогоос яхад нэг 2004 оны Инчоны Азийн наадам тоглогчоор яваад тэгээ 18 он шууд дасгалжуулагчаар явж исэн. Тэгээд хоёр Азийн наадамд нэг нь дасгалжуулагчаар нэг нь тамирчнаар явхад ерөнхийдөө л нэг юм юу яг ялгаатай байсан. Аль нь амархан санагдсан гэдэг юм бэ? Тэг яг хоёлаа л хэцүү л дээ. Энэ бол тухайн тоглогч талбайдаа гараад нөгөө тамирчин хөвж уусаал тэр олон улсын тэмцээнд талбайдаа гарт болох нь өөрт нь илүү амартай нэг юм дээ үгтэй. Гой мэдрэмж өгүүлдэг. Аа нэг талаараа тамирчны хувьд 14 оны Инчоны Азийн наадам дээр бол яг хөө талбайдаа гарт тоосноор надад гоё мэдрэмжтэй байгаад тасан. Аа тасцуулч хувьд бас ингээл талбай гард тэр ингээл бүхэл бүтэн тэр 10 хэдэн тамирчтай ингээл араас нь хараад тэг ямар реакц үзүүлж ийн ямар мэдрэмж авахулж ийн тий тэр талаас нь хараад бас сонирхолтой л байна. Юу цэцэг үүд чинь Чакартагийн Азийн наадам чинь гал улсын анхны шишиг тавс өмнө хайхан шавжлаа 16 онд оюутны Азийн наадам оюутны Азийн аврагт өчсөн. Аа нөгөө бол 50 л тий тийш явжсэн. Тэгээ хоёр дахь тэмцээн бас Азийн аль нь ерөнхийдөө л ингэж нэг юм Монгол бисаа төлөөлөд явна гэдэг ихний тэмцээн шалгуур дараагийн тэмцээн нэг арай нэг өөр байгаа гэж шүү дээ. Аа. Надад л ихний тэмцээн айгүй тийм гой санагдсан байл шүү дээ. Яг нөгөө уугийнхантайгаа явсан чи болоод ч тэр үү? Тэгээд нэг юм ихтэйгаа явсан чи яасан? Ихтэйгтэй. Яагаад тэгээд юу л та тэр 18 оны Азийн наадам чинь ер нь бол юу асан шүү дээ. Айгүй олон нөх хүмүүсд шилдэг хүмүүстэй удаа шигшигдэл тэгэл энэ шигшааг бүрдүүлэл эхлэх тэгэл уус би нөө таны чи үзэж өслөө. Окей. Ха. Аа. Хүү тэр хөлний шилэг мэлэг. Ер нь бол тэгэд нэг нөө одоо нөө тухайн одоо тэр нөө мундаг тоглолтыг их ч нартайгаа тоглож үзээгүй тэгэл одоо та нартай ингээд тоглоо тэр үзгээр одоо яах вэ их бол гэж жоохон тийм сандрал юу найц байсан тэгээ тамирт тэгээ 18 оны Аз наадам чинь би болохоор нөөрэ тухайн одоо тэр шигшээгийн хамгийн баг одоо хамгийн баг нь гэж явсан шүү дээ. Ер нь тийм шүү дээ. Гэдэ чинь гэдэ төр чинь баг нь гэж явсан. Тэгэл яхав ер нь жоохон айдтайс. Амар айдтайс тэр талаараа айлгаж явсан. Гэхдээ та айдсч нэг хайгаг л тэг. Зөвл жоохон бэргээтэй ер нь жоохон айдтай. Тийм тийм зам. Одоо нөгөө ийм айдс майдс бэргээ мэргээ гэдээ янгуут нөгөө багийн спортч тэр нэг юм ирэм дараа одоо нэг юм хүндлэл хүндлэл гэж ярьдээ шүү дээ. Тэгээ би сүүлд нөгөө клуб хаус дээр илүү би нөгөө мац цаадж байгаа шууд нэг өрөөрөө сакс макс гэсэн өрөөрөө орж ирсэн чи заалан цаа яарч ирлээ. Энэ хүмүүсийн одоо энэ баавар маавар дэндээ тийм спирбур гац. Тийм ч гоо хүндлэл тийм бэргээ айдс одоо тийч тэр чинь юу гэж сэтгэлээ. Иргэтлэх. Тэрхүү юмнууд хэрэг толорч яваа. Гүшт ер нь бол одоо тэр нөгөө нэг хүндлэл мөндлөл гэл одоо тэр бол татхам жугаас ямар ч спортод ер нь бол тэр бол байх хэвээр. Тийм болохоор угаасаа одоо бид нар ч угаасаа дээд үе хараад оо хоккей гоё тоглолт өгч нэр одоо яг энэ
гэж болон ч юм уу те яг тэгж нөгөө нэг тэднээс нөгөө нэг үлгэр дуурайл авч байгаа болохоор ерөөсө тийм хайхаа захгүй яхав ерөөсө тийм ер нь бол нэг тийм айх айц мэд байдаг шүү дээ. Ер нь тэгэл алтаач малтаачтай ингээл юм зам ярахаар ерөөсө нэг тантай юм зам ярахаар нөгөө тийм юу их чимхчийн тийм нэг юм байлаа маа гэсэн юм байдаг шүү нэг таахаараа маа яг ерөөсө юм амар маа цолоо нэг тийм бас тийм нэг хэрэгтэй. Одоо нөгөө нэг зарим нэг асуудал дээр байгаа амар асуудал болж байгаа яг нөгөө нэг аастай тэр хөтэрстэй нам таттай мэдлсэнгүү тэр тгсэнгүү гэсэн нэг юм хүмүүс гараад идэг надад зур тухайн одоо хуу хоёр хүний нэг хоорондын харилцаа байгаа шүү дээ. Тэгээд би нэг юм хүндлэх нэг юм хүндлэхгүй бол хүндлэхгүй тэгээд хатгаа бичдэг юм шиг. Тэгээд тэр зүгээр нь бол хүндлэх хүндлүүлэх хүн өөрөө хүндлүүлэх юм а хийчээд хүнээр хүндлүүлэх нь ер нь бол бэдэ юм шиг одоо зүгээр ингээ ботход тийм бэдэ юм шиг лээ. Тэж тэггүй болох шүү дээ. Өөрөө нэг хүндлэх зүйлийг хийгээгүй байж хүмүүс заавал хүндлэлт хийх шаардлагагүй. Одоо би цаамаагаас тасгалжуулагч болсон. Одоо ингээд баг үүсгэдэг ингээд яагаад үүсгэсэн шгшээгээ тасгалжуулаад үүсгэсэн байхад тухайн тоглогч нарыг ингээд нэг тоглоулдаг тасгалжуулагч нар байдаг шүү дээ. Одоо магадгүй тасгалжуулагч нэг үнцэг харсан байгаа. За одоо цацаг зүүн л оруулъя гээлээ тийм. Тэгэнгүүт нөгөө цацаа нугаас хизээч зүүн арахгүй байхад зүүн оруулах гад зүүн оруулах тал зүтгээд байдаг. Тэр ерөнхийдөө бол яг тасгалжуулагчийн зүгээс харах юм бол тэр тамирчдыг тоглоулах юм чинь одоо шинжлэх ухаан. Тэгээ ер нь бол яг би сая нэг 18 19 онд Америк руу нэг 10 оны тасгалжуулагчийн сургалтанд яваад тэндээс ойлсон юм бол ерөөдөл тийм л эсэл та. Ерөөсөөр тухайн тоглоулагчийнхоо заавал нөгөө чадахгүй юмыг ингээ хийлүүлэх гээд байгаа биш. Тухайн тоглоуч яг давуу тал дээр нь ашиглаж давуу тал нь илүү ингээ хөгжүүл давуу тал дээр нь ашиглаж тэр хүнийхээ тоглолтын ингээ оруулах ч гэдэг юм уу те. Тэр тал дээр ер нь бол айгүй их юм зааж өгсөн. Тэгээ би бас тэр бодсон. Угасаал ер нь бас тийм юм байлээ л гэж бодож байгаа. Одоо ч гэсэн одоо энэ бас мөсхөн баг дээр бас ерхдөө л бас нэг давуу тал дээр. Нэг нь бол тухайн тоглоуч зэгжиж өөрөө өөрийгөө задлагдаг өөрөө илүү чөлөөтэй тоглолт юм болов уу гэж бодож байгаа ер нь бол. Хангам цалаас бол угсаа 18 бол илүү хангамжтай байсан. 14-нд бол бид чинь зүг барал 10 хэдүүлээ салаал өөртөөхөн зардлыг байгууллагаас гарах нь гаргуулал чадахгүй нүүр зээл тавиач гэдэг юм уу тий. Хэдүүлээ яг зүгээр ингээд бодохоор бас ингээд хэцүү бүхнээс яг тэмцээнд яваад тэр юм юугаа авах нь илүү амттай юм шиг санагдав. Ер нь илүү гой мэдрэмж яваад өгдөг чинь. Нэг чадлаач гэдэг юм тий. Очоо ганцхан тоглолт авсан гэсэн үг тийм л. Тэгээд тэр нөө бодол модол чинь бас өөртөөс гаргалаа. Тэ? Зардлаа. Бид нар чинь яг өөртөө багш эднэр өөртөө гаргасан бүх тэ. Оюутны лигийн талаар яриа. Оюутны лигийн MVP улирлын нэг MVP. Тийм, улирлын л гаш. Чи хувьтай зурагчтай юм уу? Гүштэй. Орхоор л оюутны лигийн MVP цацрал гээл явж байх юм. Гүштэй. Тийм, зурмурга байхгүй штеп. Заяа байгаа. Ахгүй тийм. Хоёр чи яг оюутны лиг дээр өрсөлдөж юм ба штэ. Тийм. Нэг нь штэ. Тэр нэг сүүлийн тоглолтын талаар одоо ингээд тасгалжуулагч дээр чи нөгөө нэг шигшээ ав дээр мэдчихэж байгаа штэ цацаг 100 орно гэж. Тэгээ тэр үеийн ерөнхийдөө мэдчихэж байгаа юм чинь ашиглах уу? Нэг хувь тоос дээр яаж нэг ашигладаг вэ хаа? Би бол одоо ингээд ботхоор л нэг ашигладаг юм байна. Яг зөвхөн би бол зөвхөн нэг баг яг тэр 5 хүн дээр л тулгуурч яа болохоо яг хувь за энэ ингэж бол нэг ашиглаж тоглоод тоглоулдаг юм байна. Гол нь багаар нь л. За цайр сайж байгаа. Одоо тэр цагсан хүч өөөсөө нэг тоглоом хамгаалт гэсэн хоёр юмтай байгаа шүү дээ тий. Тоглоом хамгаалт айл нэгээ сонгох. Хамгаалт. За. Хамгаалт. Тэгээ эднийг хамгаалч байгаа манайх одоо товтлох болчихлоо. Бас тийм. Аа тэр нөгөө юун дээр нэг амар дискшн хийгээдс нөгөө нэг хиний нөгөө нэг бөмбөгөө барьж хагаад улаарч чаддаг тэр нөгөө явалт үү гэдэг. Аа эндрагийн юу? Тий, аа тий. Тий. Тий, тэрэн дээр ер нь жоохон
хүмүүс ер нь жоохон яриалсан л та одоо нөгөө бөмбөө тийм бөмбөө барьж миний бодлоор тэр бол явалтах бидтэйг одоо тухайд тоглолтын дараа орсон би нөгөө тухайн анзаараагүй өндөө орсон юмсан тэгээ би нөгөө тоглолтын дараа нөгөө утсан арсан чи эн чи явалт хийгээд байгаа юм шүү тэгтээ чи ягаан анзаа хараагүй юм уу гээд тэгээ бүр гайхаад яг өнөөд яг би тэрийг үнэхээр анзаараагүй тоглолтын ситуацанд л орсон л гэсэн юм шүү тэгээ хасалжуулагч би бас нэг сая хүүхдээ юун дээр ягаад хүүхдүүдээ нэг багт зүгээр нэг багтай зүгээр тэмцэн биш шүү дээ гэж аамагтай нэг юм өөр хүүхдүүдээ тоглосон чинь ингээд бүр ингээд юу хат тамил шүү бүр тоглож байгаа хүмүүс тоглохоос илүү ингээд амар орт юм биш бүр чиний уурлаад өгдөг зоолог байлаа. Гэхдээ ер нь бол аюу бас тасцууч хийж чинь бас их хүнд ажил угаасаа тэрийг өөрөө одоо яг биер мэдрэл явж байгаа юм чи. Тамирчны үед ч юм бол тухайн өөр өөртгөл ажилдаг ч юм уу тий. За би нэг энэ скиллээ сайжруулах юмсан. За өөрөө одоо энэ багт юу гаргаж чадах юм гэх зөвхөн өөрөө өөртөө юм гэж ажилдаг ч юм уу тий. Тэддэг бол одоо тасцуулж ингээд болоод одоо ингээд харахаар ингээд би тэр 10 үед үнийг яаж нэг зөв чиглүүлэх үү? Яаж ингэж багаараа тоглуулж сурах уу? Тэ. Үнэхээр яг нэг толгойн өвчнөл болд юм л. Тэгээ одоо тэт яг суралцаал явжлээ. Туршлага хөрмлүүлээ. Цацаан бас нэлээд олон тасгалж үлгч дээр хийсэн тий. Тий. 2-3 ч юм уу? Тий. 2-3 тасгал. Одоо нэг тасгалжуулагч нар чи хооронд одоо нэг юм арга барилуд нөө өөр агаш нэг юм микро юм яадаг ингээ үйлдэл олох нь гаднаас зааж өгдөг нэг хэсэг тасгалжуулагч нараа ингээ жоохон макро ингээ нэг гаднаас ерөнхийд нь ингээ нэг ингээ тэлэх хэвээр гэдэг нэг багийн комбинацаар явдаг гэж чамд аль нь илүү ингээ амар яадаг вэ? Ер нь одоо зарим тасгалжуулагч нар чи одоо шийд одоо гişэ одоо дамжуул гэдэг нэг юм хитрхийн нэг үйлдэл болох нь руу яадаг тэр нь тэр темпийн тоглоод сурцсан юмнууд байгаа а бүр ингээ тайм аваад хэлэх юм яачдаг ингээд бэлтгэл дээр нөгөө нэг тэр нарийн юм надаа яачдаг тэрний юм альд нь юуслахад ер нь чамд илүү төхөн байдаг бай. Тэгээ ер нь бол одоо нөө сүүлийн одоо нэг тоглож байгаа школч угаасаа л тэгээл за одоо ингээд хэстэй тэгстэй ингийн тэг ингээд нөө гаднаас хэлж өгч байгаа тийм юм аа ер нь бол тоглож байгаа болохоор ер нь тэрэндээ л тасцсан байна дөө. Аа цэврэх шийдэж юм болохоор ингээд нэг ингээд нэг хүнд ингээд гарахчдаг за нэг бэлтгэл дээр болохоор за энэ юм дээр ингээд нэг юм шийдвэргийн тоглолтын талбай дээр байгаа шийдвэрүүдийг нь өөрсдөр нь гаргуулад өгдөг. Тэгээ яа тийм алдсан бол хогчин чи алдсан. Тэгээ онцсон байх юм бол когнит миний яриад исэн чи энэ шүү дээ. Би нэг юу яадаг вэ гэв. Мөстэй тоглолцсон юм. Тэгээ манах 5 оноо илүү заяа. Тэгээ би тэрэн дээр амар хогчин 5 оноо илүү байж байгаа. Би нэг залхуу хамгаалаад нэг доороос 2 оноо авахгүй лжаад тэгээ 3 оноо олчихж байгаа шүү дээ. Тэгээ 10 эдэн секунд хөгөн төлөсөн. Тэгээд оо хамгаалсан 2 оноо авахгүйчаа гээд доороос би доор байсан чи бөмбөг аваа гаргатдагсан чи таслуулга гороос илгэждэг. Яаж юм багш ваа гэж таамаа өнөс тээ. Тэгээд манай зүрх агч нэг ингээд нэг муу хаяр чийж рүү ингээд 2 хоргоор ингэдэг. Тэгээд яаж байгаа за би угаасаа ингээд тээ ингээд алдаа гаргачихсан чи суух байх гээд. Тэгээд тийм нөгөө сэлгэнээс хандлаа тэнд оцсон чи гар гээд ерөнхий тэр шидээр энэ шидээрээ гээд байгаагүй. Тэгээд тэнгууд ч хүн чинь би алдаа гаргасан юм чинь засах боломжийг юм тийм олголоод өгдөө. Тухайн тоост өөрсдөнд нь тэрийг толгоонд нь юм. Алдсан л та. Тэгээд тэр чинь өөрөөсөө ингээд туршлага олоод дараагийн тоглолт дээр хизээш бид юм хаа. Тэнгууд бол төхөө болчихж байгаа байхгүй. Аа өөр бусад арга барилтай тасгалжуулагчны хувьд болохороо тий. За одоо алтаа гарга, алтаа давтал. Одоо тэр шийд энэ шийд гээд нөгөө нэг өөрийнх нь тоглоомыг тоглохгүй болохоор бас тэр чинь хизээч дараагийн тоглолтын дээр яг л тгээд байгаа юм шиг байна. Тийм манай миний үлдээхүү. Тийм. Ер нь бол би бол одоо ингээд мастер 3 жил альж хахтаа бол ерөнхийдөө тактикэр тоглох юм хүсдэг. Тухайн тоглолтын өөртөө шийдрэн гаргах хүсдэг. Тэр тухайн тоглолтын ерөнхийдөө шийдрэн үлдээчдэг. А хоёр алдаа гарвал аа хурдээ зэнхэвдэл зэн. Тэгтээ бол хитрхийн ингэ баримтмал тоглохыг хүсдэг. Та нар баг бол багаараа тоглолт багтаа итдэг. Багаараа л тоглолт шийдвэр зөв гарга. Хизээтэн дамжуул хизээд нь яг ерхэд өдр чиглэлийн л өгдөг. Түүнээс одоо яг чи шийднэ. Яг чи л орно гэж бол яг тийш тоглохыг хүсдэг. Угаасаа миний өөрөө нөгөө нэг одоо нэг тамирчин байгаасаа эхлээс олон тасцуулж дамжиж ирсэн тэр юм туршлагаасаа ингэ харахаар яалчгүй туршлагатай үндэ. Хоёр туршлагатай байна. Зөшөө. Уу яалчгүй надаас өмнө тоглоод эхэлсэн хэрэг ч юм бэ. Хоёр жил өмнө. Чи тэгээ хар жоохноос шүү дээ.
Сүүлд нөгөө оюутны хийгээ юм дээр нөгөө нэг хулан нэг таргал алтдаг тэрэн дээр чи гарч ирээд яасан байт хулаг. Яач юу би юучлаг вэ? Юучлаг. Тэр чинь шүү дээ. Хулан дээр тэр алдаа гаргасан. За би байгаа юм. Чи харин тийм ингэцээ явж явах шиг гэсэн тий. Алдсан чинь. Аа тий юу яасан юм а тэр чинь. Ер нь л одоо тэр сая энэ оюутны хийх шүү дээ өнгөртөг. Энэ оюутны хийх чи ер нь л амар гой болсон. Ер нь эмгтэй тоглолт амар гой гал гарсан тоглолт гэж хүмүүс амар яриад тахын бас тэрэнд нэг баярлаж байгаа хэрэг тийм ч юм. Ер нь л манай хоёр оноч дээр дор орол, дээр дор орол. Тэгээ нөгөө талбай дээр хахаар чи ерөөсөө нөгөө нэг ингээл оноо амгт ёо ингэж ясараагаал тэгэл ёо гэж бүр ингээл. Тэгээл яг хамгийн сүүлд тэт яж ил манайх чи угаасаа амар хүн цохонтой болсон. Бараг жил айгүй хэцтэй байсан. Манайх амар бэртэлтэй байгаа. Тэгээд яана гэл за ямар за яг яасан. Тэгээд бүр мэдгүйхдээ ямар сони яагаад чинь тэгээд амар их бэртээдсэн шүү. Тэгэл за гэл тэг хамгийн сүлд би чинь одоо нэг уур тоглолтог ер нь ол хүн шүү. Тэгсэн чи би хойш орсон юмсэн. Аа хойно хулан хамгаалт. Тий, тэгээд ер нь ол нөгөө нэг бэлтгэл дээр ч байгаа заах гэ энэ нэг энэ ер нь тэрийг аа тэрийг одоо мэд мэдгээл ингээл яаш та тэгэл гэсэн чи би нэг мэд чи хулан дээр хэддгээр 3 дугаар илүү 2 дугаар үеэс хойш явцсан юм. Ээ яана яана гэл тэгэл жоохон нөгөө нэг тэр чинь өндөр нам юм болохоор ялчгүй нөгөө нэг би нөгөө алдаа гарах нь айгүй их байгаа шүү дээ. Ер нь л өндөр тоглогчдөр нэг ингэж мингэж байгаа л доог моор. Зүгээр хоёр баг хоёулаа алдааны асуудалд орчих. Тэгэл манайх чинь яг тав үлдчих юм чи бусд нь бүгд алдааны асуудалтай. Тэгэл тав үлдээл. Тэгэл за гэл. Тэгэл хамгийн сүүлд яг холон дээр гүйж очивол яг холон тэр үед чинь холон ч өөрөө амар их юутайсэн. Амар сайн тоглож байсан. Ерөөсөө штраф бүр ганц жалдааг явуулчихсан байхгүй юу? Тэгээ ядчих нь яг очиод яг ингэж очиод би өөрөө болохоор хамгаалцлаа гэж бодохгүй юу? Ингээл яв гараа өргөл ингээ очисон чи яг нөө дот кофсор мэй гэдэг доор ивэ орцгоо байна. Тэгээд явж байгаа очиод бат алдаа. Тэгэл тэрүүхэн тэнд гураас алдаа ичлээ. Тий, тэгээд тэрүүхэн тэндээ нөгөө нэг яг нөө тоглолтондоо бүр амар орцсон ингээл амар хүзэгчтэй бүр ингээл амар шүгэл мүгэл орилоо. Оо би хийгээгүй мэгээгүй яг хийцэн л байгаа шүү дээ. Хийгээгүй гал орилоо гүйчихэл тэгсэн чинь л бичлэг үзээ яасан чи яг очиод аагуур нь явчаа. Тэгээл яг тэгээл хулмчин тэгтээ яг тийм нөгөө яг тийм шийдвэрс үед амар жоох юу ахгүй юм сандро. Тэгэл за яа тээ яж ил манах чи хитэн оноогоор илээ. Нэг л оноогоор илүү явж илээ. Хоёр оноогоор илүү. Тэгээ хулхан хоёрыг ихэ тэнцүүл. Тийм тэнцүүл тэнцээ гурын хийвэл хоцотсон газраас аахгүй юу. Тэгэлээ балраа. За ингээл одоо хулын хийх юм бол би баг алцлаа гэж бодож байгаа юм чи. Тэгэл хулаа азалж хоёрын алтал. Тэгвэл алтан гутны ясс ингээл хийж байгаа. Тийм тэр бас айгүй. Тэрс дурсамжтай. Тэр тийм ер нь тэгэл дараа нь бодож байгаа юм чи. За тэгэл яг тэр үед нөх холн ёо ашгүйтэй гэж бодож байсан дараа нэг холн өөрөө нөө тамирчныхаа хувьд ингээл үзэнгүүт за би ч гэсэн яг тухайн нэг яг тийм шийдвэртэйсэн бол ойлгомжтой юм нас тэгэл хэцүү л би ч бас олон тэгэж бага халсан даа юм тэгэл тэр тоглолт аян гоёлсон тий яг зүгээр тэр нэг юм өрсөлдөөнтэй тийм тоглолт ч юм угаасаа ингээл нөгөө нэг хүмүүсийг ингээл айгу татаад тий нөө үзэгчтэй тоглох ч юм бас аюу гоё юм лээ шти бүр тий шти ер нь ал нөө эмгтэй тоглолт чи ер нь бол Монголд нэг үздэггүй шүү дээ ер нь тэгэл опа тэгэл ингээл бүр яг л бүр нэг энэ жилийн хол цохон байгуулалт бүр амарсан оюутны лиг одоо тийм цохон байгуулалт байгуул тэгэл орж ирж байгаа үүдэр орж тэгэл үүдэс жоочруу камер мембертэй бичлэн бичлээ хийх юм бий явцсан уу тий миний дүг нэг миний дүнэн дүн нэг 100 мянга хүрсэн 2 сая гарсан за тэгээ тэрийг одоо алтагчийнхаа флогоор дамжуулаад тэ яг үнэнгээл хэлчихдээ юм уу дөө. Тэгээ зэрчнээ нэг хэд юм бэ дараал нэг хууч нь өөр хүмүүс юм уу гэж штт. Тэнгөт л амар үнтэн үнтэн яриад тахгүй юу. Тэнгөт нь ингээл амар аимсан харсан чи нэг за чаас 100,000 л хахгүй юу. Юу дүүдээ 100,000 дөрдийн 10 сайдгаас авсан. Аа тэгэл ингээд харснаа. За за ямар амт я 28 Nike. Тэгээд бид нэг ихтүүц нэг 20 мөрөөр авснаа. За за яаж угаасаа очиж үнийн харах шичээр. Яа. Утсаа юу гэв чи? Утас тэгээд явах те. Тэгээд яг нөө гарч ирсэн тухай уухийн ханшаал аваа. Тэгээд юу юм уу? Тийм. Тэгчтэй чи хуучны тэдэгээс аваа штэ. За тэгснээ амир сургуулийн юм юу юмсэн ойн сургуулаас тавьж өгсөн яа би дараа нь тэрийгээ үзээд хөтлөө бүр бандсан шүү дээ худлаа инеж юм юм тэгээ наа одоо хит юм бэ одоо яах юм бэ т
За тий хэд юм бэ гэх хэснээс уучлаач. Окей. Тэгээ нэг юм яаж хаад ингээд нэг юм сакс тоглоод хорч юм уу нэг юм сакс макстай юм уу тэмцээн үүсээ үзээд тахаар нэг юм гоё мэдрэмжүүд авч ирсэн тийм нэг юм дурсамжтай юм байдаг. Одоо байгаал тоглож явах та юу эсвэл үзэж явах та? Үгүй зүгээр аль нь ч хамаагүй. Эсвэл нэг ялагцсны дараа бас нэг гоё хизээж марцдаггүй нэг юм байдаг тийм их юм. Тэгэл ер нь нэг чухал тэмцээн болгон дээр ял байгуулалт яг тэр наврыг авах тэр мэдрэмжүүд бол бүгд бас хүн болгонд л гоё байдаг. Я бас дагуулад ялд болгоо хүнд яг тийм туршлага бодол алдаа засах ухаалыг өгдөл юм бол. Гэтэ тэр мэдрэмж үүдтэй хогийн мэдрэмж. Ер нь бол хогийн мэдрэмж. Миний талаар ер нь бол ингээд санаанаас хизээч гардгүй тийм хамгийн гоё тэмцэн тэндээс амар том кайф авчихсан тэмцэн гэвэл надад л 18-аас 19 оны оюутны лиг гэж хэлнэ бил. Аа нөгөө MVP авдаг үлэрч юм. Тэ үлэрлийн MVP авдаг. Тэгээд тэр чинь болохоор одоо ер нь ал бид гэдэг оюутны тэр түүхийн тол зэрэг сайн мэдгүй л юм л да. Бид нэг танил нэг асуучихсан шв. Яг ингээд авж исэн хосоороо авж исэн сургууль байт юм уу гэд санаж нь уу та санахгүй нь уу? Та а тийм тэр үед болохоор нэг манай хитүү ер нь ал хувийн хвшлийн сургууль шв. Ер нь ал бас биш хувийн хвшлийн сургууль тэгээд эрэгтэй эмэгтэй баг н авраг аваад тэгэл яг тэр мэдрэмж те яг нөө нэг дуу явд тийш тэрэн дээр тэгэл ёо бүр ингээд үйлсэн би юу яса би ер нь бол 2 жил ингээд аврахт хойлон дэр нүс тэгэхгүй яа ч ингээд нүлмэс гараад гэдэг юм л оо тэгэж тэрийг хэд хоног хэмтэлсэн хоёр нөгөө их хэр цаа манах ихсэн бэ үгүй манах тэр 18-аас 19 оны оюутны эрэгтэй эмэгтэй багаараа авраг авдаг жилт чи манах манай эмэгтэй баг тэмдэглэв гэжтэй яг маргааш нөгөө Women's Cup шиг сонирхчдын лиг байсан баха эмэгтэй тэндээ ч манах маргааш нь тоглолттой байсан тэгээд оюутны лигч угаас нөгөө орой дусдаг болохоор тэгээд багш цаа окей бүгд нэг баяртай ихсгээрч амраарэ гэл чи тэг харсан юм уу харсан шүү дээ нөгөө чи хараагүй л шүү дээ хаврын чи манай намуу баг яхалч чи жоохон амчаад бит наараар яваад тэгээд сая энэ жилийнхээ гол бас нэг тийг бүр нэг амар тэм тэмдэглэж мэдгэлж бол яваа гэсэн амар тэмдэглэх нь бол 7 хоног зүгээр нэгэн тэмдэглэх нь гоо Манна танай энэ уртлын танай хитүү үн тэгдэм үү те манай мэсэг чинь тэгэл харьцдаг шүү дээ очоо заал баландаа мөргөц зүргүүддэг юм танд чи тэр болохоор зөв нөө юу л ёсл гэх юм одоо нөө тэр нөө тэг одоо ёсл алцсан юм шиг л шүү дээ бид чинь болохоо нөө тэр заалнаасаа л энэ амжилтыг гаргаж байгаа тэр заалндаа л өдөр шөнөгүй хөсөө туслалж байгаа болохоор тэр заалндаа заавал очих хэрэгтэй гэл цомоо бариад яхав нэг заалаа 3 бид нарт тарь тэр нь яхав өдөр хүмүүс оо манахаас л копи хийсэн байна. Яа ядах. Тий. Үрсэлтэй. За ингээд цамагч намайг ингээд хажуудаа авчичаа дизел хийсэн байна. Хүмүүс бол аль 2004 5 23 оноос хойш хийсэн бүр. Үнэхээр энэ бүр ингээд ёс болсон үе үедээ уламжлагтад үлдсэн. Заавал очиж 3 тойрдог. Тий юм бол тэр бол айгүй ёс. Худалдааныхаа ингээд уламжлалыг ярив. За тэгэл одоо 3 удаа ярьчихоо. Манайх чинь нөгөө юу яадаг тэмцээн дуусаад яасан ч яалагцсан ч багшийнхаа өрөөнд очиж 2 цаг лекц сонсдог байгаа. А тийм шүү. Би сонссон байна. Баян багш ингээд тэгээд хоцсон цаг нь хоцсон цаг нь тэгэл ингээд баян сонсох юм амжиллаа. Тийм тийм. Тэгэл гараал ярьж шүү дээ. Олон жижиг харьлаа да. Хоолоороо. Миний хувьд болохоор тэр нөгөө гоё дурсамжтай юу гэх юм бол нөгөө юу Инчан дугасаа би нэг ганцхан тоглолт үзсэн шүү дээ. Тэр бүр ингээд тэр чинь тэгээ нэг Монголчууд амар хочцсон. Тэгээ бүр яг Монгол тоглож байгаа юм шиг бүр. Бүр амар. Тэгээ үзэгчдийн нөгөө дуу чинь амар сонсогдож байгаа юм чинь 5 номроо зээлээ. Тэгээ тэр чинь би нэг угасаа нэг юм бид нар чинь нөгөө 2011 оноос хойш нөгөө шигшээ аа гэдэг нөгөө жил болгоо айгүй ингээд тэмцээн оролцоод яваад ч юм уу цугларсан байгаа даа нэг юм бэлтгэлжил айгүй нэг юм жил болгоо явцсан гэсэн болохоор амар гоё гэсэн. Тэгээл тасга гоё хэсэн байна. Надад аль тэр бол амар гоё. Ингээд нэг юм тэр нөгөө нэг юм ордонд байгаа нэг гоё юм нээдсэн юм уу уур амьсгал нэг юм. Тэр нь амар гоё. Ноо Чакарта дээр шүү дээ. Ноо Индонезид эрэгтэй баг тоглоход ааха хідүүлээ нэг камерын бичлэгт тэрстэй амар тий. Мангар олон фанатууд зөв бид нар зөвөр алдсан шүү дээ. Тий, нөгөө
буулын юу гейд хоёрын нүд яга нэгсээ өөрөө Монгол нүд тэр стаа хаяс энэ агш бүр уурлаа те юу гэсэн гейд ихтэй нэр ингэсэн гейд тайм тийм оо бриж нь болж өссө ч юу гэсэн юм манай хөтэй гэл гейд ч тийм бас мацтай гейд нөгөө нэг хогийн савнаас аль баг шийдтий тэр үрс таны тэр бас бүгдийн наа ингээд уурлаад байна мэдээл наа хоолонд одоо бүгдийн үгээр бүгднийх нь хоол энэ өрөөнд нээсэн бүх жимс жим бүгдийг авснаа өөрөх нь өрөөлөн ороо хаалга нүү шкафных нь хаалгыг онгоолсон чи өөрөх нь гоё юм байна тийм яаж вэ тийм дараа таяр нөө ингээд алтагч аваад гэдэг юм алим алим нь аваад ховын савар гэдэг араас нь гүйж гарч ирсэн за за унаад удааг байгаа юм шигсэн ховын савар тийм тийм чинь хинч байхгүй угаасаа коридорт би тийм хиний өрөө гэлээ нэг тутан өрчөд би өрөө рүү очиж буцаа коридор руу гасан чинь аманда ингээд тийм чинь ингэсэн байхгүй аюул багш уурлал наад бол чинь орой үдэж хамаг идэж яваад байна чи яваад хоол өрөөнд байгаа юм хураа гэл хар тар ярьцсан аас мөнхтөг нь хураагаад хөөй энэ ч гайгүй төр юм байна даа аадаа Тэр сэтгэл нэг яа хөгжилтэй юм бэ? Тэр нэг хол их чинь тэр нэг Монгол хүмүүс тарангад байгаа. Тэгээд тэр бас амар гүчтэй амар. Уусэл энэ хатанд баг гадаа дээр энэ байна уу юм уу гэж ч өөдөөс нэг хөө байнагч өрөө аа гэсэн ч юм. Байнагч өрөө аа гэсэн ч юм уу гэсэн ч юм. Нөгөө Монгол нөөдөөс нэг хараа гайж ажсан. Байнагч өрөө аа гэж. Тэрүүн гоё нас. Алтаг цамбартай явж байгаа. Би бүр гайхсан. Чи бас амар тийм ингээл амар гарч ирэл халаа халаах гэсэн. Нөгөө баг амар халаад чи юу ч толгоч хийлээ. А юу илүү хятад илүү ямар ч нэг чанга багтаал болох гэсэн. Чанга багтаал тоглох гэсэн. Тэгсэн чинь яжсэн аа. Хажуу зэрэгс хэсэн нөгөө нь. Алтаг цамбартай явж байгаа. Тин дөнгөг самбартай байсан ба бүрт яагаан байгаад стас хэсэг стэнэ бүгд чи сайхан гал хөчлөлтэй ш мөн а 2018 онд бит хоёр нөгөө нэг төрийн бас байгууллага байгууллаад ерөнхийдөө л тэгээл хоёлаа тоглохоо болол цаомоч бэртэд бич бэртэд тоглохоо болоод тэгээ за хоёлаа эмхтэйгээ жоох ингээд тэгээд амар амбицтэй хэлсэн тэг өгөн л тэгээд яаж байгаа нэг 3 насны тэмцээн хийгээд араас нь лиг хийгээд яаж байгаа би тэгээд нөгөө тэмцээн эхлүүлж байгаа тэр чинь ингээд амар их юунууд ирж байгаа ч тэнгүүд нь ямарод би ч нэг юм сэтгэл хуваагдлыг хүчтэй. Тэгээ явчдаг. Тэгээ би чи хаяа цаамаг хаяад Америк яваад. Тэгсэн чи энэ нөгөө цаамаа үлдээд лиг хийсэн тийм эмхтээд л хийгээд. Би тэгээд яа үзэж байгаа тэр нөгөө нэг бохоцтын тоглолт баг анх удаа болсон байхаа тэр. Би Америк бид Америк яваадсан. Тэгээд тэрийг бол би бүр үзчихэд өө тэр бүр сэт өнсө бүр болсон тийм. Тэр лиг ч бас нилийн лаад явталтай хүнд өгчөр гоо асуудал тулгараад ямар ч сэнд тэгтээ лиг ол хийсэн айгу амжилттай болсон. За яг лигээс хамгийн гоё одоо юу гэдэг нь дурсамжтай гэвэл одоо тэр анхны одоо эмхтэй бодтын тоглолтыг бол тэр зохиосон баа. Чи оролцлоо. Гэ тэр юу тийм данк болсон тий тэгсэн чинь энэ цаомогч чинь намайг дод би өнө орохгүй гэсэн хэвгүй тий за чи нэг ороо жоохон маазраадах. Би одоо зөв маазрах. Тэгэл ороо л Тэгэл тэр чинь нэг хөөрхөн бид нар чинь ингээ шийд мэдэн боолгоод өгчөж таа. Тэгэл тэгсэн чи би тэнцтэй баянагч гайхсан шүү. Тэр үед баянаа төрүүлдэг. Нөгөө хол төрүүлсэн тий баянагч ч одоо ч тэр үе чинь 30
30-30-30 тэн 32 тийм одоо 60-тай зөвч одоо тоглож байна тоглож л тийм тэр бүх хотын тоглолч нь аягүй сонио ерөөсөө нэг хоногийн дотор шийдэгдсэн асуудал тийм тийм болцсон аягүй тийм байна өмнөх оройн шийдэл магаас бэлтгэл ажил анхын тулд бүр наан гинж шийдэл бүр ингээл спонсорууд нь ингээл хэн болго одоо нэг оролцож байгаа багуудын одоо ивент төстэй сургуулиудын менежер гэдэг нь бүгд туслын энгийн би тэрийн даа манайх тэрийн даа чи ингээч тэгчээгээл хэн болго ингээл гинт аамир ингээл дэмлэг орж ирвэл за маш түл хийчээгээл тэгэл за одоо тэгсэн чи цаг нь 12 цагаас боломжтой байлоо да яг ажлын өдөр тэмүүч нөгөө хүм манай монголчууд нэг тухайн өдөр чи нөгөө хүмүүс үзэх нь аяг баг болчих шүү дээ цагийнхаа хувьд тэгэл тэгсэн чи ингээл ингээд 12 цагаас чи ингээл за тэг дүүрэл бүргүрээ битүү бүр ингээд болоо тэр чи одоо юу гэдэг хуучин юм гэхдээ бүх тоглолт явжсэн гоо би болгоо тэгээ сайн итгэхгүй л байна яг хаа болов яг хаа нэг дунд нь эртээ бүх хотын тоглолт дуусах юм уу те нэг ганц нэг гурван шидэлт ч юм уу те тийм байдаг байсан бол бүр дан зөвхөн эмгтээ тамирчдын дундхыг бүх хотын тоглолт бүхэл нөгөө нэг цогц байдлаараа тоглолт нь явдаг гурван шидэлт нь бол дуур чадвар нь явдаг тэгээ данк нь явдаг те ингээд цохоогоо дуусахдтай гоё бид юм чи тэр нөгөө нэг гоё зураг явж ирсэн ш нөгөө нэг менжээ нөгөө нэг хинт олон таасан юм те вэдли броерийн вэдли тэр ч гоё зураг тэр тэгээд юу бас гоёсэн те тэр нөгөө дүжигчд оруулж ирж тав тэр Сайн ч өөрөө олонний танил ба. Тэгээ залгаа залгаа дуусчихчих. Тэр шууд яасан унтмаа яваа гэсэн. Чи чинь бас өндөр өвтэй мэлээ шүү. За миний ус тийм байх хэрэгтэй шүү. Ийм байх хэрэгтэй шүү. Гээд бас тийм билээ. Тийм. Яг ирж оролцоод бас ингээд гоёсоо бас. Тэгээ нөгөө нэг миний харчаад тэмцээнээс харсан юм болохоор ингээд тэмцээн оролтоо явж ийж л ингээд угаасаа нөгөө нэг спонсор спонсорч байгаа гэдэг нь угаасаа гарч ийн. Тэгээд угаасаа өнгөрсөн одоо юу гэдэг юм бидний бидж байгаа 2012 13 14 оноос хойш одоо эмхтэй сагсаал миний бодлоор яг үнэ л алдсан онсын юм зөв юм зөндөл байгаа л тэгэхээр ингээ яалцгүй нэг нэг ингээ шат дахиад аваад байгаа хэл бий хартаа шүү. Энэ зөвс тгөл бол лиг зөвхөн байгуулж ийж бид нэр үзэгчтэй болно спонсортой болно. Тийм орцгчдын тоо нэгдгэн тийм огтуд ч гэсэн угаасаа өөр юм хэлсэн гэж ингээ одоо юу одоо сонирхон Тэгээ сонирхолтой л яг нэг тэгээд явах юм бол нөгөө нэг сарын муу спортоор хичээлж байгаа хүмүүс нь олон болчихор угаас ангил хөгжлөн жааш байх гэсэн. Цартай. Тэгээд л бас жил болон зохион байгуулах ихээр ялцгүй тэгэл нөгөө ивентч асуулт төр лиг зохион байгуулах баг тий. Спонсорын асуудал айгүйх яригтай л юм бэлээ. Яг 2 жил дараалаад ямарс нэгэ твзээ лигчний зохиож үзээд нэг 7 оны ч юм уу тийм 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 зөвхөн байгаал үзэгдэл тийм яаж ч санхүүг асуудах бол хэцүү юм шиг үлээ шүү дээ. Гэхдээ би ботсон шít би чинь тэгээ заа болчих гэдэг болцсон шít тийм тэгээ тийм тачаад ясан юм угаасаа өөр юу ч хийсэн бүгс бүх юм л хэцүү юм л. Би ботсон. Тийм дээ. Өөр ч хийсэн угаасаа л амар юу ааж байгаа юм чинь. Гэтэ одоо энэ сүлээд энэ ойдны сүм ингээл би нэг өстө амар авчдаг дтдэг шít. Бүх бас ингээд цогц тийм юм бүрдүүлээд өгцөө. Одоо яг юм гоё яг одоо тэр санаа нийлсэн хүмүүс те. Тэнгүүтээ хажуугаар нь тэр би одоо тэр оюутны лгийн ганц авш давадлал нь тэр нэг монро даатгалыг ярих гэдэг. Даатгал. Аа. Тийм. Оюутны даатгал тэр бэртэл гинтлийн даат тэр бас амар чухал юм болоо гэж бодод байгаа. Хоёр талбай дээр зодоо гэж юу? Зодоо. Том жоохон муу заваас болсон. Бодож байна. Зодоо хийж байгаагүй шүү дээ. Зүгээр хэрэлдэж байна. Сая ой. Цаамаа бол нилээд байгаа хэрэг тийм. Зодооноос жоохон яриач. Би тийм зодоо хийдэг. Хутгаар унахгүй байх. Шууд бөмбөг бөмбөг аваад савчдсан юм биш. Харин тийм яг аа. Зац. Сая нөө ойд нилээгээр шүү дээ. Би чинь аюу хөө мөрөх туртай чадахгүй юм биш. Чи болооч гэд очиод би хоорондоо хэрэлжэн чи болооч хөө яа гэж нэг ард нэг балер юм хатгуур нь ш тэгээд сайн нэг оёд нийлэгээр гоё юм басан юм аа юм хитэ тэр чи баг л тэр чав барилцаж авалцал аль хоёр баг вэ мана ихдээгөө мөс файнал дээр ш тэ файнал дээр ш тэ тийм тийсэн чи юу яа тахгүй эндра явж байгаа л гэсэн чи туул урд дуурн гарч тараад өндөр хэдний тол тэгсэн чинь энэ дөр араас нь түлхэцсэн байл л да. Тэгсэн чинь нөө туул нь эргэж харснаа энэ дөр баг л зурдаад. Тэгээ байжсэн чинь содоо хтой яхав та хоёр талаас нэг
Бэлтгэнд орчихгүй. Тэгэл нэг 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 татал хөө зүгээр аара мүгээр аара гэлтсэн чи содоо цанаас бас хөө зүгээр юм уу? Чи битүү хуц мууц гэсэн чи хаа бэлтгэ гэсэн. Тэр яг тхойд идэж байгаа л гэж гараал. Чисээ тэгээ хэцтэй. Тоглолт дэгдэн шүү дээ. Тэр нэг зодоо модоо шууд утас гүсэлтэж байгаа юм байх шүү дээ. Та тэгжсэн юм уу? Тэгэхээр миний үтэй юм ерөөсөө зодоо санаа дарахгүй нь би ихтэй ер нь бэлтэр сэтгэлийн борогт байна шүү дээ. Би хамгийн гол нь ягаад та хоёрыг орж байгаа болохоор асуугаад байгаа байхгүй. Энэ чинь дарахных. Ноо чи чи 21-ийг. Оо нэг жоохон таш ташаараа гэж байна. Таш ташаараа. Дарахных нь ч угаасаа тал нь атмаа юм шүү дээ. Энэ тэгээ нөгөө тал нь бүр атмаа юм. Би ч нөгөө нэг тал нь тал дээр нь л явдсан шүү дээ. Атмаана юм уу тий? Тий. Дахныхан ч шууд гараал тэмцэн болонгууд гараад тэр нөгөө орныхаа хартал ороод зогтлоо. Оо тий. Имхтэн ч гэсэн үү? Амар. Тэдвэсэн бах уу? Би ч их дарах уу? Тэгэл айгаал явж идэвсэн шүү дээ. Тоона хоёрч яхад тэгэл дард нь бол тэгэл хараал зоож. Сүсгэлээ. Би хоёрч тэгэ дэмжээл. Тэгэл зэждэсэн. Зөв зөв. Тий, тий. Цүг мөнх хэлээ. Чи гоё юм шүү. Тэгэл зэж. Цүг гоё юм шүү. Бэхэр итийн дахныхоо. Үгүйс амар цаваа. Итгэ тэгэж ярд юм билээ. 2011 он эмхтэй шигшээ гэж авах байгууллагатай. Тэгээ цаамаа бид хэвчээ нэг дахны шигшээ гэж Эрдэнэ рүү явжсэн. Тэгээд цаамаа энэ тархныхантай яг ингээд бид нар чи өмнө нь аймаар шууд ингээм өрсөлдөгч нар агаа шүү дээ. Энэ миний чистэ хялав цэхэр хийгээл зүгээр зүгээр нэ аймагж байгаа тэн дээр мэл яг танилцал. Тэгээл тархын заа тархныхантай муудаа тэрэггүй байна гэж бодсон. Гайгүй л юм даа бол. Гайгүй л болно тэр шүү дээ. Гайгүй тэр. Гайгүй тэр. Тэ Эрдэнэх хэвтэй гоё юмсэн тий. Тэр нэг бичлэг байл шүү дээ. Дуултай. Сэлчээр уусаас. Сэтгэл бах юм юм юм. Тэр чинь бүр ягач өөр бүр амар амар зөндөө байгаа те. Цаг нэг миний нэг зургийг гаргаад ирсэн гэсэн юм. Гэхдээ би эсвэл яргаа битгийсэн юм. Чи миний юм. Би гэхдээ яалцгүй л тэхэр булчинтэй байгаа юм чинь. Зохилныхаа шилбэр яаж хөгжөс. Гэвь чи нэг хөгжөгдөд хөгжөгдсөн байдаг штэ цаанаа. Төлөө. Дахныхаа айгуу юу сата те, суур сата те. Тэр багаас штангын цодог гэсэн. Тий, гүр агч юм бол би ч аль 5 6 дугаар ингэ суул гэж штангын суужсэн хэрч. Тэгээд одоо энэ хар өндрийн хар. Харт яа. Ялч яа штанг. Би ч нэг хөл мота те, нэг хөл өндрөд тохтохгүй айтаа ингэж гүйтгэл хийцэн биш. Тэгээд хөл сайтаа хүмүүсээс асуухгүй. Аа, сайтэ. Нэ. Би анх тэгтээ яа тийч. Тэгвэл алтагч хөл мөлийг бол нэг надад бол хөл гарнас. Тий. Би суур суу баланс тий. Тэр офслогод. Окей. Тэр чинь маса эмхтэй сасаг бөмбөгт шигшээ бөмбөгшээ гээд олон жил авчлаа штэ тий. Яг Монголын эмхтэй дотор та яг ингээд яах юм бол ранклаад топ 5 ч юм уу, топ 3 бас тоглож байгаа нэрлэгэд бас нөгөө нэг одоо үзэж байгаа хүмүүс маань ч юм уу мэдхгүй ч юм уу бас хүмүүс энэ төр байгаа штэ. Тэгэхээр та яг та хоёрын хувьд өөрийнхөө одоо бүр ингээд топоо шалгаруул гэвэл тавч гэж болон гурвч гэж болон гэхдээ намайг битээ орол. За цацаас эхэлж та. Одоо бид гэхдээ яг юу эмгтэй гэвэл зөв нөө юу юусэн л аваад өлчт юм гэж бодож шин. Тэгээд хилэгдэхгүй шиг байх аргагүй шүү дээ бас тий. Тэгээд нэг тал тэгээд алтагч шүү дээ. Угаасаа би ч угаасаа алтагч ч гэж хараад угаасаа яг ингэж хилэглэх гэж бид. Тэгээд дараа нь гэвэл я хул ихч шүү дээ. Бэлэр хурцтай. Галгалчдаг. Тэгээд ер нь аль жахаа үеэсээр л одоо манай энэ хулан байна. Тэгээд энэ тий 3 эсрэг 3-ийн хулан байна. Тэгээ өөрч чи надад тэгэхэд а бас өөнкөө байна. Тэгээд энэ хин байна. Минжин байна. Индра байна. Ингээл явна та. За миний хувьд ч одоо хин одоо цаамаа дөрөлтөй гоё юу гарч ирж байгаа. Тэгээд цаамаас өөрөө нөгөө нэг миний бараг тоглож үзээгүй дээд үе хатаа нчаал гэдэг бүр тоглоод үзсэн. Нэрэ туулагч мэтэй чи тоглож байгаа. Окей, би туулагч дээ. Туулагч яг сайн сүүл нөгөө нэг 21 аймгийн юу гэд. Яг эд үе дээр нь бол үзээгүй. Тэрний туулагч мөн үстэй. Амар сгэлтэй ёо. Тэр их чс.
их ч бас гоё пастай л да ялцчих. Тэ пасс юу мэдрэмж бол гоё. Тэ. За миний одоо топ таах хэрч одоо за зулагч бол ялцчих бол хүн болгоо маргаангүй хэлэх байх. Угаасаа л маргаангүй. Өөрийнхөө байрал дээр бол. Тэ. А төвийн байрал дээр гэхээр за өөрөө байна. Тэ. Хажууд нь маа сувдаа байна. Аа тэ. Маа сувдаа чинь бас мэдрэмж бас гоё шүү дээ. Sorry гэж юм. Ер нь шийдэр гоё гаргалтай. Тэгээ айгүй төшөктэй. За уртлын холбоочийн байрал гэхээр маа таяа юм болов. Магадгүй. Тэгээ тэтэ толгомтчгаар яг бас орж ирэхгүй лээ. Яа нэг хүн амтай гомдооч үү. Тэгээ гомдооч үү тий. Чи өөрөө хэлэхгүй л өөрөө гомдооч үү. Биш нэг тийм юм шээ яах вэ. Шидэлтэн дээр гэхээр одоо та шидэгчийн байрал дээр Таяг төвтлөгчийн байрлал за зулагч энэ урд шидэгчийн байрлал хэрэг одоо. Цэвэр шидэгч. Гэнэ. Тэстэ орж ирдэг яг шидэгч. Засаал та. Тийм оцаа зацаа багш. Тэгээд тэгэхгүй. Ингээд авсан. Чиний нэрээ сүүл нөгөө нэг юу ч явьжсэн чинь бичлэгч юм. Сошиалд ер нэг юм ингээд ингээд нэг хүүхдийг бүр ингээд тэнхтүүлээд байгаа бичлэг. Тэр яа гэвэл цахиалгаар ингээд ингээд камер чи авчраа гэж хэлчихэж байна. Гэхдээ манайх ч нэг саяхан юу толсон шүү дээ. Шинэ менежер толсон шүү дээ. Наа. Бактери шинэ менежер аваад энэ сониог гэж санаахыг. Тэгээд тэр санаах ч нэг заалан бид нар чи бэлтгэл бэлтгэл хийж аван 30 орж ирэл тэгэл бичлэг бичлэг хийлээ. Тэгээд дүүнээс бол нэг ховийн тим юм гоогоо. Утахгүй болно гэдэг юм чи. Миний хувьд гэх юм бол ялцчихгүй. Трактийн номер 1-ээр бол туулагч орж ирнэ. Аа тэгээд номерч орж ирнэ. Таар байна. Наа тийм номерч мэднэ шүү дээ. Цаана барна. Мэднэ. Яг л зүгээр сонсож ирсэн. Юу зүгээр тэр хүлэн ажиллагаа тэр дундын шийдэл мэтэл зүгээр. Наа би чин тэр хүнээс урсан шүү дээ. Тэр шиг юм бий гэх бол солиор бол гоё. Тэгээд Өрчин отогч бас гоё надад нэг. Тийм отогч гоё тий. Аа нэг юм данчтай цаач. Одоо юу Америкт байгаа? Агч. Эхний энэ бор нэр яг толгомжчтай юм. Тэгтээ нэг саяхан нэг бодчихсон ба. Би нөгөө энийг хараад нөгөө нэг чинь нэг юм Монголын эмхтэй сагс анх хэдэн анд үсчихсэн ямар ямар тэмцээнд орчихсэн гэж чинь ярьжсэн шүү дээ. Тэрийг бичиж хата манай энэ найз анар бит хоёр яриад ер нь ингээд хайл өөр өөртэй хантаа хэдээд гаргаж үзэлдэг уг нь бичиж хэлчихсэн. Тэгээд тэр татар чинь аа байнаа байна. Тийм байнаа гэж хэлсэн. Таа байна. Манай sorry байна. Тий sorry байна. Зулаа. Миний тэгвэл тавтгын яг sorry юм байна. Ингээл бүтэнгийн манай хүн гомдооч гэдэг. Маа sorry чи өвд чи одоо баг 5 байр тавалт энэ баг тоглоо тоглоцохоор айгу уур чадвартай. Баг олоос баг урд гараа тоглоцохоор боломжтой чадвартай. Юу нэг универсал тоглоч явсан гэдэг чинь баг sorry. За ингээд та хоёрын нөгөө нэг ингээ харж байгаа юугаар яа одоо Монголын эмхтэй сагсан бөмбөг одоо төдийгөөс өдөө хүртэл ямар нэгэн одоо хөгжөөд ингээд нэг шачаа дахиад яваад байгаа. Ер нь та хоёрын харж байгаа өнцгөр ирээдүйд ер нь нэг аль төвшөнд очиж байгаа хэрэг гэж нэг хэдэ бол харж байгаа. Одоо юу гэх чинь тийм шгшөө агны төдийгөөс юм ч юм уу ингээд орсон. Лиг нэг тийг их юм темирхүү захаан байгальтай явдаг болсон энэ төр гэж харж байгаа юм. За миний зөвөр өнцгөр ингээ харахаар юу л юм лээ те. Нэгт бол угаасаа л холбоотой асуудал байгаа. Нилээ ингээд юм хий бүтээ яг эмгтээгийнхэн төлөө явъя те. Лиг нь хий гэдэг ч юм уу те. Шгшөө бага ингээд хийгээ бодохоор яг дээр очихоор л яач гэх холбоотой асуудалд бол орчиход димлээ. Тэр сүүлийн 2-3 жилийн үед харахаар тэг ихлээд холбоотой бид нар зэгсэлж ийж трийгээ илүү ингээд тодорхой эрдэмтдээ болгож ийж бид нар илүү явах хэрэгтэй болов. Юу нэг бол чиний хүсэл нь одоо нэг тэгцэн байгаасаа ч гэдэг юм уу нэг тийм. Угаасаа бид нар одоо хэрвээ бид нар холбоо нэг байсан бол бид нар аль хэдийн фибад ранглагдсан явж явах хэрэгтэй байсан. Юу нэг бол зөв тэгж хардээ. Бид угаас бүрэн боломжтой. Аль дээр баг аль хэдэн баг 10 жилийн өмнөөс бид нар Аз явахт ороод тэгэлцэн байх байсан. Юу тэг яг энэ асуудлуудаас болоод гацагтаад л байна л да. Тэг яг нэгцэн лиг зохион байгуулъя гэхээр нөгөө тамирчид маань бас ингээд нэг ингээд хоёр тал руу ингээд янгуутаа ингээд хоёр тал туугаж тоглох гэдэг ч юм уу. Тэнгүүт тийг маань ингээд гой болж өгөхгүй ч юм уу тий. Тэгэхээр бид нар яг эхлээд зүгээр
зүгээр манай холбоодууд аюу гой болчих юм бол яг системтэй бодлоготой зэгцтэй явчих юм бол угаасаа манай эмэгтэй бол Ази авахт орох боломжтой, Ази наадамд нь оролцсон юмыг яаж өнтөдөд дэлхийн авахт орох магадлалтай ч юм бол бидэрт бол улам бүрэн потенциал боломж нь бол нэлээд байгаад гэж харддаг шүү дээ. Эмэгтэй ер нь тийм. Эмэгтэй ер нь бол ер нь сайн үйлдэл гэж харагддаг. Ер нь бол ах нар ч юм уу те эгч нар ингээл ер нь дээдвэн сагчд ярьж байгааг бол сонсохны. Намар эмэгтэй нь ер нь жоохон юм ирээдтэй ер нь цаашаа явах магадлал. Яг нь тэгээд тамирчилдэг тэгэлэг ялч үнэлтэдэд би болохоор тамирчин юмны хувьд болохоор ингээд бас ингээд тогтмол ингээд нэг Азийн тэмцээнүүдтэй яваа тоглоод ч юм уу те байн тогтмол энэ лигдээ тоглоод гоё эмхтэй лиг гээл гоё болоод тэндээ байн тоглоал яг ингээд ер нь ал нэг эмх тим байнгын тэмцээ оролтоо те тэгэл яг бүх ингээд цагсчт нь хоол ингээд тоглоал гоё өрсөлдөөнтэй тийм байх юм найр зодолтой байхгүй. Тэгээд одоо ингээ хараад тахаар бол бас эмэгтэй энэ сонирч байгаа доороос айгүй олон охтууд айгүй сасан мөг илүү сонирхдаг болцсон юм уу гэж би хараад байгаа шүү дээ. Юу н одоо ингээ сүүлийн 2 баг 4 төрөл ч юм уу те. Эмэгтэй энэ тамирчид айгүй их сасыг сонирхдаг болсон юм байна. Жохон хүмүүд. Тийш их орж ирдэг болсон юм байна. Тэг гол нь нөгөө тэр хүмүүдийн хөгжүүлэх багш нь авах хэрэгтэй. Зөв багш авах хэрэгтэй гол нь те. Тэгээд ингэж яг шат шатандаа за 10 жилийнх нь гоё тэмцээ явуулаад дуусчих тээ. Тэгээд 10 жилийн тэмцээ дуусангууд оюутны нэглийг нь оюутлигийн үе бол яг гоё болчиход байгаа хөөх. Тийм. Яг тэр авч явж байгаа хүмүүс нь айгүй зүг бодлоготой явж байгаа. Энэ үе болчиход өгдөг. Тэгээд яг дээшээ гарах гэхээр айгүй юм хязгаарлалт болчихгонтой ингээл асуудал болчиход байгаа хөөх. Тийм шүү дээ. Тэгэл ер нь хэцүү шүү дээ. Ийшээ. Тэгээд одоо энэ гарч ирж байгаа хүмүүсүүдийг бол нэлийн гадаа нөө тэр тэмцээнд нь орчвол энэ тэмцээнд нь орж болохгүй гэл. Тийм. Одоо нэг яаж байгаа юм угаасаа л эргэтэй ч эмхтэй ч яг сагсан мөнгө яг нэг нэг юу одоо аглах гол үнцэн асуудал хэрэгтэй. Миний харж байгаа үнцэг болохоор ингээд яг энэ асуудлууд угаасаа ингээд нэг шийдэгдэн гэхдээ өнөөдөр биш юм маргаач биш гэхдээ шийдэгдэн тэр болтол үнцсүрэг нь гоё тавьжээ гэж одоо байгаа байхгүй. Тэгвэл хүүхдүүд нь чигээ цамогийн төрөө хэлгээр ин зөв багшаар явцдаг ч юм уу эсвэл юм сагсан мөгөл ингээд нэг гоё эргээр ингээд таниулах юм уу ингээд суурин ингээд тавьчихвал угаасаа энэ асуудал би шийдэгдэх байх гэж бодож байна. Өнөөдөр биш магаас биш юм. Тэгээ ямар ч юм шийдэгдэн тэгээ тэр шийдэгдэхэд нөгөө нэг багш нь тэг юм чи ингээд бүгд ингээд бэлэн байлаа болоод илүү их олон охтууд хүүхдүүд ингээд сонирхдаг болоод тийм тэгсэн байгаадах юм бол тэгээл асуудлууд нь шийдэгдэх байх юм аа яг гоё. Би бол тэгтээ энэ хоёр холбооны асуудлыг айгүй эргээр хүлээж авчихсан. Сүүлийн үед хиндэ ч ахгүй ингээл стресстэй л ингээл нэгтэн нэгтэн миний дүү юм уу. Тэгж харж байгаа. Сүүлдээ яг энэ хоёр ингээл яаж байгаа нөгөө нэг энэ хоёр ингээл дуусан шүү дээ. Тэгээ дуусгаад нөгөө нэг хохирсан байгаа хүмүүс тэрэндээ орж ирээ. За энэхээр нэг их хүмүүсийг хохироож болтгүй мэлээ гэдэг нөгөө нэг юм сургамжч гэх юм уу тиймэрхүү юм болж байгаа гэж боддог. Миний уусаа ганц зинцэлтэй юм дээр өсөл олоос тоглох асуудал байгаа гэдэг. Өдөр хамгийн тамирчин үний хамгийн эцсийн зорилго бол олон улсад олох Монгол улсыг нэг гаргах тийм үү. Яг тэрний төлөө өөртөө хүлэмжчихэж байгаа. Тэгээд тэнгуут чинь тэгэл айгүйх ингээл наа гоё юм бодоол гэдэг. Тээш гарч чадахгүй бол тэг бид нар чинь 11 оноос хойш золиослолт бол 9 шидийн асуудлыг туулаад эд үе одоо манаахч болтгүй эрттэй нөхцөл ингээл эд үед нь тоглолц боломжгүй болол тээ. Энэ бол аюу тум имзэлж авдаг асуудлаа. Гэтэл энэ бол хэцүү. Амтайр одоо нэг 10 жилдээ тархнаас тоглож исэн 10 жил ирээдүгээс тоглож исэн гээд ер нь ягаад нэг юм сагсанд ингээд шууд ингээд эргэлт боцолтгүйгээр орохоор болчихов. Нэг юм гоё мэдрэмж аваад тэр нэг татаад ясан юм бий байдэ штэ. Тэгээ тэр нь юу байв? За, миний хувьд бол манай аав чир мань угаасаа аюу их спорт сонирхдаг үди багаас хажууд яг спорт үзэл Орсын фанат гэдэгсэн. Тухайч уусаа дээр үуч уусаал манай ганц үстэй нь Орс л гэдэгсэн шүү дээ. Тэгэл аавч хоёр маань хоккей үзэн. Хоккейгийн уусаа улаан фэн. Бүр тэндээ бүр ингэж орж үздэг. Нөгөө тэр спортондоо бүр Орсын гэж дэмжиж бүр ингэж. Тэгэл битгүү бодвол тэр бас аягүй нөлөөс юм сагдаад байна одоо. Тэгэд наваг 5 6 дугаар ангиас маань аа маань дахруул аймгийн гүржиг багш дээр экспортын ордон дээр очиж өгд. Тэгээ тэр уусаа наанд ч өөрөө би нүдгүй ягаад ч юм бэ тэр сагсан дээр уусаа нэг годомжинд ингээл нэрзэн бөмбөөр тоглолдог ч юм уу ангийнхантаа тоглолдог жоох хөхт тэл зүгээр оролдоод үзээд өгдөг зүгээр өөрөө амьд тийм мэдгүй ягаад ч хаанаас тийм мэдээд яагаас их тоглоход байгаа би мэдхгүй зүгээр л тий сагсыг ингээд нэг тоглоод ингээд оролдож үздэг тэгээд тэрийг манай аав чир манай харсан л юм шиг байгаа.
Тэгээд гүр агш дээр аваачаа. Тэгэл тэр цагаас хойш ерхэдөө ингээд тасралтгүй гүр агш дээр анхныхаа дээр суур техник энэ сакс гэдэг чинь ийм байдیں۔ Тийм байдیں۔ Ингээд энэ бүх зүйлийг бол яг гүр агшаас анх сурч лээсэн. Тэгэл ерхэдөө ингээд явж байна. Ингээд тасралтгүй. Тэгээд энэ бол яг би бас зүгээр хой хүн дээр бас ингэж одоод тий. Хэрэв би энэ спорт руу ороогүйсэн бол мэдгүй магадгүй юм ави дараахан тийм жижиг ч юм уу тий нэг тийм байх байсан болооч одоо тахгүй айгу номын ч гэдэг юм уу тий яг хичээлээ идэх хөвч жоох юм лөө мэдгүй шүү тий. Тэгээ энэ сагсан хөвч яг надаа ингээм хамт олон найз нөхөд одоо юу гэдэг ингээм танилын хүрээ тэгээ сагсаас авах мэдрэмж яг тийм нөгөө нэг хамт олонд айгу тийм гой мэдрэмж угаасаа ахнаас өгөөд эхэлсэн учраас энэ сагсан хөвч угаасаа амар дурлаж эхэллээ. Сагсан хөвч нэг жил хамт амьдэрдэг байхгүй би тэг өөрийгөө амар сагсан дуртай амар фанаттай ингээл эмбэм бэ лавтал ингээл бүгд тийм үздэг гэж бодчихсэн чи наадч бүр амар зөө бүр тэр Евро лиг юу Азийн лиг мий бүгднгийн үүд тэгээд зургатарын сагс утсарын сагс педерын сагс бүгд сагс ингээд дөрвөн тоглолт зэрэг үзээд тэгснээ өөрөө тийм тасгал басгах юм уу наа амар би тэгээд заа тэгээд сагсан юм өөр нэг дуртай гэж цомын ажууд ярих нь илүү бас гашаа юм гэж тэгээд одс цом бод амар бүх мөх жодоо мод амар my god миний хувьд бол юу штэ саксанд тэгж дурсан юу ч юм бол ер нь бол нэг 10 жил мөлөөс бол тэгж нэг амар амар тоглож моглодгүй юм уу нэг спорт өөр спортуудаар ер нь бол явдаг гэсэн тэгж аваад ер нь яг нэгдүгээр курсээсэл яг бүр эргэлт буцалтгүй орсон л гэж хэлэн дээ яаж орсон бэ гэвэл манай өвөч өөрө саксан бөмбөгийн спортын мастер чой гэдэг хүн байдаг хөөх тэгээд өвчи чой оо тий сайн байна уу тэгээд ёо ясэн нэг өдөр өвөө залгадаг байхгүй юу? Тэгээд за юу гэж юм бэ? Тэ би нэг хэсэг нэг өвөнөртэй 25 нуу 25 биштэй нөө тэмрийн сургалтаа баах өвөнөртэй донд нэг охин. Тэгээл ороод нэг хэсэг баах өвөөг дагаад заалнаж тоглолоо. Тэгээл тэсэн чи өө энэ нэг шар охин нэг тасалжуулагчтай байчаад өхгөөд бүхгээр яа. Тэгээл хоорондоо ярьж байгаа л. Нөө сампл агш шүү дээ. Сампл агш. Тэгээл өвөө тэр сампл агш хоёроо ярьжсэн аа. Өвөө над руу залгасан аа. Миний охин худалдаагийн цэвэр алт дээр очих уу энэ баяр цогт дээр очих уу тэгээ яг тэр үед багшаа бас сонгож сонгосон юм байна тэгээ очих уу гэ тэгээ тэр үед чинь болохоор нөө худалдаа дээр ер нь ал нөө дандаа хичнэр байсан тэр үед чинь ер нь ал хичнэр байсан шүү дээ хол ихч мэгчтэй л боогч мөчтэй л яг тэгээ яг тэр тухайн үед чинь болохоор нөө баяр цогт тагш дээр манай багш нар ч гарч ирсэн хүмүүс нь одоо нөөко өнгө боолмол гэх яг нэг лигт орж исэн мөрөлдөх нь тоххой анхны тэгэл за ямар ч байсан залуу яг өөрийнхөө үеийнхэнтэй л очивол бас гайгүй ахмах гэж бодоод тэгэл би баяр цогт тагш дээр очий гэл тэгэл орцсон чинь л өвөө чинь ээж рүү залгаал миний охин хадаг бэлтжээрэл гэл тэгсэн чинь ээж тий ээж тэгснээ яах ч юм болмол гэл тэгснээ л өвөө нэг дэлгүр сүв авцсан тэгснээ л нөө тэгээ яг итгэний заал руу би чи их хичээлтэй жаад ийшээ хүрээд ирэгээ тэгээд яваал орсон чи өвөө нэг юм уу болтгоо яас юм бол гэсэн чи ингээд хадаг сүүн уцсан тэгээд заал руу нь яваал орсон тэгсэн чи л одоо тэр нэг ока мока тэр эрэгтэй баг маань бүүндө бэлтгэлтэй багш дунд нь орсон тоглож байсан тэгээд лээдснэл дуудаал багшиг дуудаал тэгээд өө сайн байна уу таамаа гэж багш ирэл тэгээд лээдснэ би нэг хойно ингээд яхаач хэлэхгүй ингээд нэг хөтлөөлөөд очив тэгээд гэсэн чи суудга гаргаал. За би ингээд одоо хүүхдээ ер нь остортой нэг остороор нь өгч ин би одоо чам чавар оруулж гин. Тэгээд тэгсэн чинь багш чинь хичмхий. Үгүй агша яах яах юм би зүгээр энэ сүү мөгийн лав. Та яах юм багш юм. Тэгээд чи юу яриад байгаа ингээд багш манай багш чи өгөө загнуулж ирсэн. Юу яриад байгаа би остортой амиг остороор нь өгч ин. А за гэхэл тэгэл тэр үед намайг авалт гэсэн чинь манай янчка намайг хувц солихор л дагуулж орч. Яв ард нь цөмгөө үрц. Хувцас сэлчих жаа. Ийш орох хувцас сэлчихаа. Тэгэл анх тэгэл дүүний заалнаас бэлтгэлээ. Тэгэл нэг хэсэг чи би чин тэгэл сэлгээ мэлгээн цусуу. Сайхан бан цаал авч ил. Чинь ч бас амар лаг ёс төртэй ёс юм ёс. Тэг ер нь бол энийга тэг ер нь жоохон сагсан дээр хэрнээ амар жоохон бахархалтай ямар санагддаг тийм ер нь жоохон тэр нэг багш багш тэр ингээд нэг ёс төртэй тэгээд яг тийм би чин зүгээр ясан чи хин гэдэг халан цай гэсэн чи маргаашгүй 6 цагт ирээрээ за тэгэл би чин таарах шиг тийм авиас магаас юм чи зөө авиас хав чин гэдэг халан цай 6 цагт ирээрээ за тэгэл бүх юм тэндээс л эхэлсэн байдаг юм аа миний хас яг тэр нэтүгний зайлнаас л эхлэв тэгэл одоо хүртэл тоглол явчихлаа л та тэгсэн ингээд өнөөдрийн дугаарт ингээд
сайхан ирж үзэл бодлоо хаваалцаж сайхан төгөөдөө хаваалцсан хоёр дүүдээ баярлаа. Тэгээд дасгалжуулагчт нь дасгалжуулалтын өндөр амжилт, тамирчинд нь тамирчны өндөр амжилт хүсье. За баярлалаа. Ах байн. Ирж хүрэлцээ нь ирж дахин оролцоорой. За тэгчихээ блог бас амжилт хүсье. Тийм тийм. Гоё блог гэж байгаа юм шүү дээ. Блог хийж байгаа. Блог тоорж оролцсон нь маш их баярлаа. Баг үзнэ. Үнэн ч үзэгч ч юм байна. Тулсан шир хиймээ. YouTube YouTube-оор яах юм бэ? Subscribe. За тэгээ утахгүй ивент хийхтэй болох юм байна. Тэгээ утахгүй хаалта болохоор. Баяж тий зүгт амдаа. Баяж энэ нэг ингээд мах цогт. За болцноо. За ингээд манай өнөөдрийн влогны маань 2 дахь дугаар River Lounge-аас та бүхэнд хүрэлээ. Тэгээд дараагийн дугаараар уулзтлаа. Баяр та. Үстэй. За.